Заалуу та. Яс. Надад юу санаалуулж чадах юм бэ? Чи намайг шоронд явуулчих бол санаа чи намар наа гэж бодсон уу? Санснаар ч болсон гэдэг найц байна. Наа сүлдүүлж юм. Оо нэрэ, баяр хүргэе. Чи чи хөөхтэй болсон гэсэн байхаа. Хоёр тэр бом мөнгө шүү. Гэхдээ би шоронд чиний буянаар их ч юм сурлаа да. Тэвчээр хүлээлт амиа матах. Намаг тусах. Намаг ээж болох юм. Хажууд байж туслаж дэмжихээстэй хүн нь та шүү ээж. Бид нэг эцэг ихгүй ч гэсэн нэг гэр бүл болох хов тарилантай хүмүүс юм байна. Төөрийгөөд миний тухай бодож өрөөсөө бид сэтгэлээ зов. Бидний амьдрал ингэж дуусах юм. Энэ бүгдийг зогсох ямар нэгэн арга байхгүй юм. Битгий юм л татах. Алгараа чи нэг таньж байна. Би толгор биш. Одоо бид нар хамт явах хэрэгтэй. Арилгуутны сайх цаг шиг. Одоо та хоёрындээ цайл. Өнөөдөр улсын хурлаар казиногийн хувь хилцэл батлагдлаа. Нийт гишүүдийн дийлэнх хэмжээгээр манай улс бүрээдээ тоглоом тоглох үйлчлэгээ байгуулахтай болсон тодорхой боллоо. Монгол болохгүй гэж байж шээ. Шаах гэсэн чи шаалгуулсан уу?